За, одоо 19 авто сервис рүү явж байна. Өнөөдөр тэр нөгөө хар 185 байгаа. 185 4Runner тэрийг жоохон цэвэрлж доторх юмнуудыг жоохон цэгцэлнэ. За, тэгээд 19 кофе шоп руу нэг хоол иднэ авалцж байна. За, ерөнхийдөө нэг тиймэрхүү үйл ажилтай гарч андаа гэрээс. За, өчигдөр жоохон оройтсан. Нойр жоохон дутуу байна. Гэхдээ яг нэг хоол цай идээд дуусчвал гайгүй болчих байлгүй дээ. Хөгшөөн бас цай хоолдохоор толгой цөвдөд юм аа. За, ерөнхийдөө энэ удаагийн <clears throat> бичлэгийг камерын тест хийж байгаа, нэг удаагийн батарейгаар хэдэн минутын бичлэг тасралтгүй хийх нь вэ гэдгийг чеклж байгаа. Тэгээд хэдэн минут бичихийг надад үзэцгээе. Тэгээд хэдэн минут бичиж байгаа нь бас нэлээд хэрэгтэй мэдээлэл авах байгаа гэж бодож байна. Чинь энэ тэнд хөдөө гадаа явж байгаа те. Бас хэрэг болоод байдаг камерууд. Нэг батарейгаар хэдэн минут унтаж байна гэдгийг мэдээд авчих юм бол бас их учиртай. Амар болно. За, жигга хэл. Цаашаа тавчээ та. За, арилга тавчлаа. Ялч гэнт ингээд зөрөхгүй зөрж гол яцгаатай л та. А, нэг юм хөөс авсан. Нэг хөөсөр очиж. Сууд хүслэг эдлүүдээ цэвэрлэнэ гэсэн бодолтой байна. За, камер нь урагшаа харж болохгүй байна. Урагшаа харахад ялж дээр маунт аваагүй. Нэг маунт шинээр авмаар юм байна. Байна юу нэг чи? Хоол байна шүү дээ. За, юу байгаа? Одоо. За, би одоо ер нь гүүр давж байна. Бэлэн байгаа мó? Бэлэн. Хүүхдүүд хоолоо зарим нь идчихээн. За. За. Аа, манай хүүгнүүд бас л зам амаар эвгүй шүү дээ. Баруун ирэх гэжсэн гэнэт чигээр явж мөртөл. Чигээр явчихсан гэнэт харамслал зөв юм уу баруун иргээл. Бас л гоё. За, одоо Улаанбаатар хотод 12 цаг 13 минут болж байна. Өнөөдөр Улаанбаатар хотод дулаараад ерөнхийдөө өдөртөө нэмэх 7 градус дулаан гэсэн. Тэгээд энэ дулаан нэг ер нь цаашдаа нэг өдрөхгүй хав гайгүй байх гэж бодож байна. Тэгээд сайхан дулаарцаа одоо энэ ахсаа мөтөн сайн нэг клубын нэг ивент хийчих санаа байна. Шавар жоохон ямар ах нь. Тэгээд 3 сар ерөнхийдөө цэгцрэндээ. За, тэгээд 3 сарын сүүлээр манай компани бас арай болж байгаа. Тэгээд хагас хар хэмжээгээд 3 сарын сүүлээс нэлээд олон хар хэмжээнүүдтэй. Тэрэндээ бэлдэн, тэрийгээ төлөвлөн, ажил хэрэг болгоно гэж жоохон ажлууд их байна.. Привет. Давайте. За, манай баг юу хийж байна? Аа? За, сайн байна уу? Юу хийж байгаа? Оо, хөргөч холбоо. Хөргөч холбоо. За. Ямар машин? Jeep Grand Cherokee. Grand Cherokee. За. За, манай 19 сервис энэ газар үе. Яг дээр юм байгаа. Дээр юм байгаа. Золоо ирсэн байсан уу? Ганцаараа байгаа юу? Тийм. Ажилласан бол. За, дээшээ гарч. Хэдүүлээ юу үзье? Дэлгүүр үзье. Араас асарсан сэлбэг хэрэгсэл тоноглол зардаг дэлгүүртэй. За, түн маань. Юу яасан вэ? Юу вэ? Хараал мараал хэлэхгүй шүү. За, манай 19 сервис ийм. За, энэ ч бас юм. Арт шиднэ. За, нэг иймэрхүү шиддэг хүн дээ. За. За, энд бас фитнесийн төхөөрөмжтэй. Сайн уу? За, манай пүүч фитнес гэдэсний засалт хийсэн юм шиг байна. Бас ингэ утсаар байна. За, ийм ерөөсөө винч минч гэдэг ийм хоос мос татлан мотлог гэдэг. Ийм робот мобот тий. Гоё гоё робот дугуйнуудтай. Шавны дугуй могоо. Гоё гоё дугуйнууд байна. За, энэ золоогоор юу вэ? За, манай клубын бас нэг юм үл үтэх гар байна. Хараас сууж мууж байгаа юм. Тэ. За, явж хоолоо идцгээе. Хоол гарцсан байх хэвээр. За, мөн талдаа авто угаалгатай. Тэгээд нэгэн зэрэг 10 машин зэрэг угаах боломжтой. Нэг юм хоол гэдэг. За, зүгээр ороод хальт арчилт болох. Хоол идсэн тий. Чэн байгаа. За, сайн байна. За, ингээд ийм угаалга байт юм аа. Угаалгын машинуудад ингээд гараа авчих тий. За. Хүлээлгийн өрөө мөрөөтэй учраас гоё. Тийм. Угаалгын газар бий. Хүлээлгийн өрөө гэхэд энэ гоё. Зураг мөртөө. Бас энэ даацтай. За, ингээд 19 авто сервис ийм газар байна. За, энэ талдаа бас нэг том гаражтай төмөр төмрөөр юм хийдэг те. Түшээ болтгоо ах хоёр ах вэ. Сайхан төмрийг бодсож уралдаг хүмүүс байгаа даа. Тэр чинь хаяа асаарч юм хийлгэлнэ. Тоноглохгүй юм уу провинцийн суурь мөр гэл юу вэ? За, хоол иднэ. Өлсөж байна. Би одоо чиний хамгийн өндөр. Угаасаа хэлсэн байна. За, сууж хоол идчих. За, энэ манай Төвшөө ах байна. Энэ хашааны ганц атмаа. Сайн уу, Төвшөө? Тэр ахыг үг зөрүүлдэгээд ер нь өөрийгөө цаалуус нь тооцох хэрэгтэй. За, сайхан хоол идээ сайхан болчлоо. За, манай хэд ингээд 19 дээр ингээд цуглацгааж ингээд сайхан буу алцгаадаг. За, энэ бол том биеэс цаашгүй очоо. Байна ахында. Ямар гоё. Байбраа харав. За, энэ манай одоо ганц арай өнгөтэй өттэй. Та бүхэн дэмжээрэй, одоо Арс намын сонгуульд бас цовдож байгаа..